Тэр дээр Дархан уулын аймаг байгуулагдсан 60 жилийн ойн тэр энэ компьютер томографийн аппаратыг үйлчилж байна. Энэ бол Дархан ард түмний эрүүл мэндийг хамгаалах, оншлохоо, оншийг тодорхойлох бол үнэхээр их чухал үүрэгтэй юм аппарат юм аа. За тэгээд ер нь бол Монгол улсыг заашд хөгжүүлэхэд Монгол эрүүл Монгол хүмүүс хэрэгтэй. Эрүүл Монгол болох юм бол эмнэлгийн төхөөрөмж болно. Бусад одоо материал базыг хэрэгжүүлэх асуудал бол хамгийн чухал нэгдүгээр. Хоёрдугаар дэмж ажилчдын боловсролыг дэвшүүлэх асуудал бол үнэхээр тулгунцаа асуудал. Тэмцээс энэ хөгжингөө орнуудад эмч мэрэгчлүүдэд дарахныхаа эмнэлгийн эмч мэрэгчлүүдийг явуулах сонгох чиглэлд бол дөрөвтэй арга хэмжээ авна гэж нэгж бодож байна. Өнөөдөр одоо бас миний биед ОВЧ-гээд одоо шаардлагын аппарат, төрөнг тосломжийн одоо хайрцаг, за даралтын аппарат, за тэгээд пульс хэмжихгээд ингээд 10-10 нэг төрлийн одоо бүтээгдэхүүнийг авчир шиг бас билгэлж байна. Тэгээд цаашдаа бол их сайхан ирээдүй байна. Энэ ирээдүй бол одоо дархлан бүтээхэд бол эрүүл мөнгө хэрэгтэй гэдгийг дахин давтаж хэлье. Тэгээд учраас энэ дээр бол эрүүл мэндийг хамгаалах чиглэл бүх талын арга хэмжээг авч ажиллана. За ингээд Дархан уулын аймаг байгуулагдсан 60 жилийн хугацаа болтол нийт одоо дархан чуудаа амьдрал наад шаргал сайн сайхан төгсөн өрөө ёо.